Миний бие энэ удаагийн аймгийн иргэдийн нөлөөлөгчдийн хурлын сонгуульд Өлгий сумаас нэр дэвшээд явж байна. За яг одоо би аав ээж хоёр маань гэр бүл болж гал голомтоо бадраасан яг хашааны үүдэн дээрээ зогсож байна. Одоо Өлгий сумын ард иргэд минь мэднэ. Дашнамгаа гээд одоо манай хүргээ ах байгаа. Би Голтан аймгийн Нанган ухааны дунд сургуульд сувилагчийн мэргэжил эзэмшиж, энэ мэргэжлээрээ Өлгий сумдад ажиллаж амьдарч анх ажлынхаа гарааг эхэлж байсан түүхтэй. За миний хань Мөнхийн Янжуу гэж байсан. Одоо нутаг усныхаа нэрийг өдрөөр өргөж одоо аймгийн начин суул авах хүртлээ явсан. 1981 онд бид тэр одоо айл гэр болж гал гулумтаа яг энэ хашаанд бадрааж одоо ажил амьдралынхаа гарааг эндээсээ эхлүүлж энэ 4 он хүртэл Өлгий сумдаа амьдарсан. Аав минь Өлгий сумын Чаргат багийн уугуул дэлхийн ард иргэд миний аавыг Бөх Янжив гэж авгаалдаг байлаа. Аав минь бөхийн спортоор 1971 оноос шилжиж сумынхаа наадамд бас олон сайхан амжилтыг үзүүлсэн. Энэ бүхнийг одоо Өлгий сумын ард иргэд бүгдээрээ сайхан мэдэж миний аавыг хүндэлж явдаг. Миний хүүхдийг, миний өлгийчүүд, миний нутгийн зөн олон миний хүүхдийг түшиж тулж аваарай, бүгдээрээ дэмжиж өгөөрэй. Иргэдийн хурал дээр гарсан гараагүй ч гэсэн миний хүүхэд Өлгий сумынхаа ард иргэдийн төлөө амь амьсгал нэгтэй. Эднийхээ төлөө одоо байнга дурсаж ярьж одоо миний аавын хийгээгүй дутуу үлдсэн ажлуудыг, дутуу үлдсэн бодол сэтгэлийг нь би өөрөө биелүүлнэ гэсэн ийм зорилготой явж байгаа. Аав ээж хоёр минь нутгийнхаа ард иргэдэд ах дүү хамаатан садандаа нэр хүндтэй олондоо тусдаа дэмтэй ингэж явж ирсэн хүмүүсээ. Сумынхаа ард иргэдийг жаргах үед нь жаргаж, гунигтай үед нь хамт байж тусалж дэмжиж ингэж ирсэн хүмүүс байдаг. Өгөөмөр сайхан Өлгий нутгийн ард иргэд та бүхнийхээ дуу хоолой болж сумынхаа хөгжил цэцэглэнд гар бие оролцож сумын хүүхэд залуучдын хөгжил боловсролд үнэтэй хувь нэмэр оруулж сумын ард иргэд та бүхнийхээ ая тухтай сайхан амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлэх зорилгыг өөртөлж яваа юм аа. Өлгий сумын зон олон та бүхэн Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа биднийг багаар нь дэмжээрэй. 9 дугаар тойрогт Өлгий сумаас нэр дэвшигч Янживын Батурших. Эвийн хүчээр эрчтэй хөгжье.